За, сайн байна уу та? За, сайн байна уу? Сайн, за, сайхан үлдэж байна уу та? Сайхан, сайхан үлжиж байна уу? Сайхан, сайхан За. үлдэж байна. За, ажил хөдөлмөр өндөр. Тавлаг. За. Өчигдөр орой танаад ирнэ гэдэг хооройтод. Аа. Авцсангүй шөнө 10 цаг, 11 цаг үед одоо амарч байгаа. Юмаа бэлдээд бэлдээд тэгээд ирэхгүй гарч унтал алда. Тэгээ өнөөдөр л одоо ирж байна. Тий. Удаал бэлдээд бэлэн болгоол. Тэгэл тавиад явж байна. За. Их сайхан үйл гарч байна. Аа, тийм ээ, их сайхан үйл байна нэ жиг. Номер 8 сараас эхлээд ирдэг, их сайхан боллоо шүү дээ энэ жил. Аа. Тий. Танаас их модон дотор, хашаа дотор модтой Аа, тий. сайхан газар байна. Ургамалтайгаа гад. Тийм байна. Мод тарих шаардлагагүй байг одоо манай. Мод барихгүй, модоо хамгаалаа. Мод хамгаалаа, тэгээд байж байгаа. Аа. За, тэгээд Эсгээ дууралт нэвтрүүлгээрээ тэгээд Монголод тойроод за энэ төслийн маань одоо хэдэн 8 аймгаар яв та нуу те. За, бид нар Хэдэн 12 сум, хэдэн сум, хэдэн аймгаар яв. 12 аймаг. Оо, ямар ямар 80 гаруй сумдуудаар Ой, 150 ангитай ямар сайхан юм. төмнийхээ нэвтрүүлэг хийгээд Оо, за за за. тасралтгүй л явж байна. Аа. Би ч одоо энэ Улаан улс сумын бас гаралтай хүн шүү дээ. Оо, тийм юм уу? Манай өвөө маань одоо энэ Улаан улс сумын хүн. Дарамжив гэж хүн. За. Эмээ маань Бадгай гэдэг одоо Цагаан нуурын аавын талын маань. Аа. Ээжийн тал маань бол Төмөр уулаг хотгойд хүн. Аа, тийм үү? Тий. Төмөр уулан хотгоод. Тий. Тэгвэл жишээ нь Ээжийн талын буурал бол Төмөр уулыг талын. Тэгээд аавын чинь тал ямар янз хүн бай? Манай улаан уулан. Дарамжив гэж хүн байна. Дарамжав. Тий. Хэний дарамжав юм бэ? Доржийн дарамжив. Дурж. Тий. Ямар дурж? Хар доржийн дарамжив гэж. Оо, тий. Тэр Тий. аа. Тэр хүний одоо ачин. гэдэг хүн бай бай. Аа маань Батмөнх гэдэг хүн. Хүүхдийн хүүхэд юм байна чачи. Тий. Тэр 22 оноос хойш Аа. 22 оноо онд одоо 2022 онд одоо эсхий тууралт нэвтрүүлгийг анх эхэлж байлаа. За, явуулж гисэн бид. Тий. Аа. Буурлынхаа буйнаас, Аа. буурлынхаа сайхан нутгаас. Яг тэгэж. Аавынхаа нутгаас. Аа, тэгсэн юм уу? За за за. Тэгээд 22 оноос хойш одоо ингээд 80 гаруй 22 оноос хойш одоо 12 аймаг 80 гаруй сундуудаар одоо Аа. явж эсхий тууралт нэвтрүүлгийг бас хэрэгжүүлээд тасралтгүй явж байна. Их Улаанбаатар хүмүүстэж яв. хотын Их 10 гаруй хүмүүстэж сувг явуулсан дэлгүүрүүд дээр үү? одоо тогтмол цацагдж байна. За. Ингээд ард түмнийхээ сайхан энэ ариун сайхан өв соёл, энэ настай буурлуудынхаа энэ сайхан амьдралынх нь ариун сайхан тэр одоо өвийн сангийг одоо сэтгэлээс нь хуваалцах гэж За. одоо ингээд зорж Авч үлдэх гэж. Авч үлдэх Авч гэж. үлдэн штэ. Түүхий чинь одоо та хэд мал одоо авч үлдэж Аа байна шүү. тий, одоо бид нар өнгөрлөө, тэгэл одоо энэ түүх дэргээд байхгүй бараг алга болох гэж Тэг байна тий, янз нь. Тэгээ ингээд л одоо ард түмнийхээ энэ сайхан дунд нь гүүр болж л одоо ингэж явна. Ингээд таныг бас зорж ирлээ. За. Нэлээд л одоо бас адилхан сайхан соёлын үеийг бас тээж яваа. Гараар арьс ширээрээ нэлээд олон юм бас хийдэг Тийм л гэж дээ. Тий. чиг үүрэг өглөө сумаас. Ар ширээ элдэн одоо хог дээр гэхдээ зэрэг хойнаар сүхрээ арс адуунаар тамиар машин машинаар уваата хэвтэж байна. Тэр одоо сонига тэр мөн Туурай яс хүртэл Орос руу бордогдчихсэн. тий, Орос авдаг байсан, Япон авдаг байсан. Одоо гэдэг хэрэг авах юм байхгүй бол. Тэгээ тэр үед одоо ажиллаж исэн энэ та хэд маань одоо нэг л ийм үед одоо ингэж юмыг одоо юм хаях юм болгож одоо Хаягдах юм байхгүй байсан. одоо багасаа ажиллаж хөдөлмөрж явсан болохоор өнөөдөр та хэд маань ингэж хайж чадахгүй, зүгээр Хайж сууж чадахгүй, чадахгүй юм аварлаад байна шүү дээ. Яг тэгээд байна. За, ороод сайхан танилцъя. За, тэгээ тэгээ тэгээ. Таны хийж байгаа юмнуудаа сайхан. За за за. За, энэ ийм ажилтаа тэгээд явж байна даа. Одоо Маш их ажил амжиж одоо үүрэг үүсгэд яваа хүмүүсүүд байна да та нараас тий. Ой, энэ одоо ингээд арьсаа. Ингээд одоо Арсыг одоо өрн дэвд юм хай. Өрн дэвч байна. Энэ ч одоо ийм байгалийн аргаар боловсрч байна энэ чигээ. Аа, байгалийн аргаар ингээд Тий. хөлдөөгөөд Хөлдөөгөө тэгээд дэлгээд хатчих. Тэгдээ зэрэг энэ бүлээн салхинд өөрөө уршаад байд. Аа, Өөрөө уршаад өөрөө зөөлөр. энэ нөгөө уламжлал одоо илдэг Тий, баха. энэ уламжлалт арга арас албанка гэрсэг элдэг. Э наран талд хатаах юм бол хат хорчин хатаж нар үзүүлдэг юм байхгүй энэс. Аа, нар үзүүлэхгүйгээр Тий. сөөдөр газар. Сөвдөр газар нэг 45 хоног игээд хатчирхаад игээд авчираад хөвлөж игээд тос төрхөд нүдээд эхэлнэ дээ. Аа. Том мунаар миний мун мөн тэр бай, тэр хэвтэж бай, тэр мун энэ тэр тэр. Сонирхээ. Тэр ийм мунаар л Хойлож яваад гүвдэдэг ийм тайрсан дээр. Аа за. Харж яа энэ одоо тэр үхрээ өн мадаа өн үс нуусан энэ үс нуусан муусан бултаар авна шүү дээ. Тэгээд одоо энэ дээр чи энэ дээр чи ингэж тавьж гүвдэж эхэлнэ шүү дээ. Хөлдөгөр нүү. Хөлдөө шээ тий уршсан хоёул гүвдэн шүү дээ. Аа энэ дээр тавьж байгаа. Тэгээ энэ дээр тавьж байгаа. Тэгээд одоо гүгж эхэлнэ дээ. Одоо тэд бөрикарс минь Ингэж байгаа зөөл гайгаа шүү дээ. Тэр бөрикарс авч Бөөркарс авчиж байгаа нүддэг ба. Авчаар гүвдэн шүү дээ. Аа. Яг тэгээд тэгээд нэг 3 өдөр сайн нүүдэхтэй зэрэг хойш шиг болд юм яг. Хүний бие ч бас эрүүл бол. Ориг нээзүүд. Одоо та хэд хүрч байна? Одоо 77 хөрч байна. 77 хүрч явах тэгээд одоо энэ муунаар ингээд Яа энэ наадах шүү дээ. юмаа өргөөд одоо хийгээд идэг. 3 3 4 хилэн жинтэй тэгээд гүвэл өгтөө зэрэг гайгүй л байд юм да. Ийм сайхан хөгжүүд нэрээ одоо нэг залуучуудаас илүү байна. Манай залуучуудыг нэг Мун бариад нэг 74 настай хүмүүс бариад юмаа цохио хийж. 3 цаг хадагаач өгтөө зэрэг балтар гэдэг байна шүү дээ. Хаа. Амьсгал задраагүй харин. Задраагүй. Та тэгэхэд Юм хажууд нь яах ч хийсэн хажууд нь би нэг 50 цаг хэд бол тоохгүй л байна. Амьсгал. 50 цаг гэдэг. Тэвэрээд байна. Тэгээ нэг Аа. 50 цаг гэл гүвдэ. Бүрийг ч оргүй шүү дээ. Ингээд Ингээд. гүвдэ. Хаа. Ингээд цохоод. Мод нь хагарч байна. За за Аа, тийм ингэж бай. одоо илдэг юм байна. Тэрний бас нөгөө юунуудаас ингээ хатаачдаг юм байна Аа тий. нөгөө энэ одоо 6-аас 8 гууд нэг гутал болд. Аа. Тэгээд одоо тэгээд хатааж байгаа элдэн энэ ч одоо юунд ороод ган гэж юмд оруулж өгөөд нэг 5 хонолоод аваад хэд сайхан өнгөт тэр бүн нараа хэд сайхан игээл зөөлөр байлаа. Тэр гутал хийдэг улсуудтай улсууд таваач бол холоотонд оруулаад ул аруулуулаад ингээл гарлаа. Энэ 250 адууны мянга годон цааны годон рутлаа гэдэг байдаг. Бусад малын гураас хийж болно шүү дээ тийм үү? болдгоо яах вэ? Үхэр. За ингээд малынхаа ямиг хараа. Хаягдах юм байхгүй. Нэг үед одоо ингээд энэ сайхан буурлууд маань тэр цаг үед одоо ажиллаж исэн, амьдарч байсан. Хаягдах маллаа юм байхгүй малж шүү исэн. дээрээс. Нэг ч юмыг одоо хаяхгүй нормын дагуу одоо бүх Аа, юмаа маллаа маллаа нормынхаа дагуу сүү цагаан эдэг өгөө ноосоо бүх тушаагаад ингээд улстай ажиллаж исэн хүмүүс өнөөдөр ингэж ийм ундаг байгаа ш. Юмыг хайна гэдэг юм ерөөсөө байхгүй. Яг л тухайн нийгэм нь аав ээж нь хүмүүжил нь одоо тэг сургаагүй тийм ээ. Тий? Тэгэхээр одоо тэгэхээр хүний хүмүүжил хүмүүжил хүний одоо хүмүүжил гэдэг бол хамгийн чухал байдаг. Хар дээ. Одоо хүртэл ингэж. Тэгэхээр энэ арьс одоо хаана одоо явж байгаа хогон дээр үнэгүй болоод Ийм явж байгаа. ийм цоорхон муу тугаанд байна. Ийм цоорхон тугаанд энэс одоо тусалд юм. Энэ одоо намайг одоо баг хонд баг багт хонд явж байдаг байсан тоогоо шүү дээ. Байдаг байсан тугаа. Тэр үед бол энэ чиг сайн тоогоо. Сайн наадас орос тугаа. Орос тоогоо нөгөө төлөгдөхгүй те ширэм. Тэгээд одоо тэр булууны яс байна. Тэрнийг авчир уран харуулan тэгээ ариу шиж үзэх хаяад Ингээд хөгчүүд юм хайдгүү. юм хаяхгүй байна. Яснаар өргөлж. Өргөжлүүлээл ингээд юм хадгалаад явдаг. Энэ нөө буян байхгүй да тий. Буян буян. Буян тогтдог. Буян байна. Буян тогтоод ирэхээр нөө буян буйнаа варлаа гэж ярьдаг шүү дээ. Тий. Тэр чиг хөгшүүд ярьж байдаг. За энд одоо яас юу байна? Энэ одоо алжицсан хоньно маань арсан л байна. Одоо эл дөрөнд орно. Аа. За эндээс юу гаргаж ирэх нь вэ? Эндээс За бас нэг хуучин юу гаргаж ирэх нэ. 69 Кевин огш тийм. тэр нөгөө нь ясан маань байна. За за. Ингээ Арсаа тосолдог. Тэр тогоонд гэж хийгээд дээр нь тэр хайлангаар нь таглаад энэ мудаар гал төлж ирнэ. За. Тэгтээ зэр тогооноос ороход дуур энэ хострол тосаа тавьчихна. Тэр л наад тоос зүгээр нэг Аа тэр товоод хар тос гараад ирнэ. Тогооч нь цоорхой гэдэг тийм учиртай юм уу? Цоорхой тэв учиртай. Тэгээ тосон доошоо. Тос нь тэр тусаар байгаа одоо гээд энэ арьсууд Арьсаа. арьсууд Та ингээ хаяхгүйгээ уусан дэгээд ингээд хураач тийм байж тээ. Тэгдэг. Уусандаа хураад юу хатаагаад хураач гэдэг. Яаны хүн ингээд байж. За энэ одоо хоньны арьсаа Энэ өгтөл одоо- ингээ хаях юм байхгүй ингээд. Тэр хоньны арс. 90 хоньны арьс байна. Наад арс одоо мянган мянгаараа хогон дор байж байждаг. Мянга мянгаараа яг үнэ. Машинаар очиж байгаа довондоо тайцсан. Мянга мянгаараа хогон дээр байгаа шүү дээ. Энэ сайхан арсыг одоо тэгэл одоо Мянга мянгаар нь Элдэ. борлуулдаг цаг үе байсан шүү дээ. Тийм ээ. Бискэт ачаад явж. Урд чи. Одоо энийг үр та юу хийх вэ? Э? Юу их вэ? Энэ шортыг юу яад? Ингэж голоор нь ингэж яад элдэж энэндээ тэгж зөөлөрөөд дээр үе ааруулан сав ааруулан тулван сав гэж Тулгын сав яадаг. бол уут уут тий. Уутнууд. Хүнс тэрэнд хийсэн хүнс мууддаггүй. Ва муудуга Тий. чигтатуга хөгжилдөг хамгаа сайн. Хөгжөлдгөө хамгийн сайн. Тийм л дээ. За энд нэг тавьчих. Ийм ямаараа ямаараа амьдарч явсан удаан бид нар шиг хадад муу сайн босоор амьдарч яваа ийм юмар мадагаар сайрн ийм одоо өмдөө хийж яа дээлээ хийж өмсчээд гутаа хийж өмсчээд тэгэл мадагаа хийж өмсчээд зөмөр хийж яасан. Малаас хаях юм байхгүй. Мал одоо баг бүх юмыг өгч ирэх хүнд. Харин тэг бүх Хүний төлөө явж амьдарч байна. Тий. Энэ Хүний төлөө явж өвс идэж байна. Үүндээ хүнийг л хижээгээд байгаа юм шүү дээ. Яг тэгж байна. Өвсөө тэр малчин өөр ингээд хүн байглаас юм аваад буцаад байгальтай юм өгч чаддаггүй. Ядахгүй байх юм. Улмас үүдэх нь. Тий, улмас Мал бол өвсний байглаас өвсний идчихэд буцаад баасаараа бордод байглаад. Яг үнэ шүү дээ. Тийм ээ. Шийс баасаараа Тий. бордоод халдан зүгээр ингэж намар очих энэгээр халдан. Тийм л одоо байгальтай хүнээс илүү ухаантай шүү. Яг тийм байна. Энэ одоо нөгөө юу харагдж байгаа юм? Мөс байна. За энэ За танад орхоос өмнө жоохон гадуур танаа. Аа, тий. Энэ хашаан дотор сайхан танилцаа буурай. Энэ мөсөө одоо ингээд нөөцөж авсан байх юм манай. Ингээд одоо хоол цайгаа хийгээд. Хоол цаг энэс аваад Аа. энийг орд дээр нь байгаа нэгээр охир гутаатай энэ муу цастууд хог шорон Мөснийхээ юу одоо тус нь одоо нэг цасын яадаг шүүр. Зориулж хийсэн юм шүүр. Зориулж хийсэн. Ингээд. Шүүр нь байгаа. Цасууд нь унгаад. За ингээд одоо усаа хүртэл ингээд. Аа Энэ бол яг нөгөө хөдөөгийн манай нөгөө нэг малчтын манай амьдралууд тэр шиг ийм л байдаг шүү дээ тий. Тийм байдаг. Ус мөсөө ингээд бэлдэн Одоо ус нь өөрсдөө цаунда хийж ууна. сайн ундаа хийж өгнө. Тийм байгаа. Төдийг одоо ингээд одоо бас амьдрал байдаг. ийм нямба. Нойтон бороос асаас хамгаална. Бороо цасаас сүлээгээ хамгаалж. Түлээгээ хамгаалж яадаг. Аа. Тийм аа. Хагнаа тайрдсаад хураага нэгэ тавьчихдаг. Ааха. Дээр одоо бүх хүүхдүүдийн юм маягаар би хургаад л байгаа юм шүү дээ дугуй. Тий, хүүхдүүд тий. Хөвгөлжөл гэдэг маань энэ энэ ухаантай болсон. Сүхээ та хаана ураас юм? Аа? Сүхээ. Сүхээ хэд оруулсан байна. Зарим сүхээ нэг нь бас хөгчүүд нэг нуучдаг Аа тий. нууд тэр дугаар хийдий. Хийдэг. Энэ аваад орсон Хүүхдүүдээс хол байлгаж гар хөлөө аавна. Хүүхдээс хол байл. Хүүхд төлөө хагаад хургаад тас авчихдээ. За энэ таны унаа юу? А энэ миний машин дээр үе орсон машин. Тэргүүл нь ягаав? Аа. Ийм зориулттай юм уу? Аа иймэрхүү зориулттай. Энэ яг хуу гаднаас авч ирсэн. Хүнээс авч байна. Юмаа аччихна. Юмаа төлөө. За за за. За, энэ- Оо энэ одоо шиг энэ байна да. Жинхэнэ дээр үе юм байна. Юм наадах чинь байна. За нэг гар хөлөө өлгөөд ирэх. Гэсэн. Тал. Зүг ингэж хэлэх нь те. Зөв зөв. Чи ингэж явахаар нөгөө би тэнхээ сайн Би бол. тэнхээрээ би. Аа. Энд чи бас өөрийгөө эмчлээд байна те. Тэ эмчилгээ аал яваад бай. Хөгшин хүн байна. Түү. 16 туутаг гимнастик маань Ямааны арьс байна ингээд. Ийм сайхан ингээд. Яг энэ уламжлаараа илдсэн юм ерөөсөө сайхан байдаг шүү. Үйлдвэрийн аргаараа илдснээс Тий. уламжлалын юм илдсэн юм чи өөр амьтай, Наад буянтай, тий. үнэртэй байдаг юм тийм ээ. Тий. Хурны үнэр орсон байдаг Тий. шүү. Тэр үнэр нь сайхан байдаг байхгүй юу? Тэр үнэрэнд чи ерөөсөө Маш гоё юм байна. муу юм ортдоггүй. Тий. Сайхан малын юм. Үйлдвэрийн юу Мадан ашиг шимээ юу гэдэг ширээсээ. Одоо тэгэл энэ юу нэ? Хэдэн жил одоо та ингээд сурар арьсаар юм хийж байна? Яа одоо 30 гаруй жил болж байна. Бараг 30 гаруй жил болж байна уу? Тий. За наад чи одоо юу вэ? Энэ одоо өхрөө маань арга л байна. Хард энэ. Энэгээрээ юу их үү? Энэгээр Галт түлх үү? Галт түлдэг. Өөр. Аа энэ өөр одоо энэ Арьс А урсна. Энийг юу? Аа энийг утна. Ийм ишгээр урс барьж байгаа наадлаа шинөөрөө хөдөргөж байгаа ийм юм төмбөнд Утгаар яадаг юм боо. Аа Утгаар шар өнгөтэй бол энэ шиг аа ийм шав шар өнгөтэй энэ модны юу шиг юм өнгөтэй. ийм өнгө Тэр өнгийг нэг тэгж өгдөг юм бэ те? тэгж өнгө өгдөг. Оо. Тий. Тийм А тэгээд нэг арьснуу жоохон шаргалгаа өнгөтэй байгаа тийм юм биш үү? гой шаргал өнгөтэй байдаг тий. Тэгээд нөгөө саяны маягаар орсон байж магадгүй юм байна. энэ үү? Аа зөв зөв. Тэр бай. Арьс Тэгээд нөгөө Энэ одоо саяны нөгөө Үүний юуг тослоод ирэхээр Тэр шөмгөнөө тосоор тооссон. Тоос маань энд би л дээ миний тоос. За би одоо зөв илдэж гин үү? Зөв зөв яг Татаал ингээл зөв те. тэгдий. Манай өвөө өвөө маань Монгол гэр их хийдэг. Аа Арьс их 19 нас хүртэл яг тэгээд өөрөө тэр өсөөд маллаа багаас өссөн. Тийм болохоор л одоо эсхий туурч нэвтрүүлэг хийх. Йоо яг Тэнэт. Аа тий. Энэ сайхан арга сургуулийн хүүхдэд хөдөнөөс авч ирсэн. Тэгээд Аа. энэс одоо би нэг 7 хоногтой хоёр нэг хоёр удаа манай энэ хөгшин бат хоёр аргал түл түлж утаага нь үнэрдээ. Аргал түж утаа гин. Тий. Юу? Сайн. Бүх юм цай. Цусан даралт маралт бүрд Утаагаар нарг имчилж Тэгээд энэ орчин тойрно агаар бохир агаар рөөдөж байдаг номтой байхгүй. Ааха. Аргалын утаа. Шахал түлж гарах юм бол аягтэр гоё түлж Тэгээд. гарах бай. Тэр чигээрээ сайхан юм юу шүү дээ малын буян. Тийм юм санаачилдаг хүн энэ төр Би байдаг юм байх та. Говийн нутгаар явлаа. Аа. Говь говь говийн аймагуд яг тэнд Тэгээд. мод мод байхгүй. Тэгээд би хэрэг тавьсан байдаг да гоё. За тэгэхдээ тэнд гал түлээд хэдэн зуун жил амьдраад ирсэн малчид байж. А тэгэхдээ тэнд тэр мод түлдэггүй. За. А тэр хүмүүс аргал хомоолоо түлээд ирсэн байна. Яг тэгсэн тийм Хэдэн зуун урамшил жил байна. Тэ? Ерөөсөө Хэдэн- энэ харгалаа түлээд. хэдэн Тэмээтэй удаа- тэмээнийхээ оролцоо төлсөн байна. Яг үнэн. А ямаатай бол одоо нөгөө ямааных ямаа хоньтой бол хонь ямааныхаа өцөг бууцаар гарлаа Өцөг түлээд бууцаар ирсэн. галаасаа. Ингээд амьдраад ирсэн л байгаа байхгүй тийм ээ. Тийм байна. За орох уу? Яа тэг тэг. За төвшөө орё. Яг юм сони. За гарч иж байгаа нэг хэдэн сурж явах хэлж өгнө. Аа тэгээд. За тийм. За. За сураг тарган сайхан өвлж Сайхан байна уу? үлж байна. Сайхан үлж байна өө. Сайхан сайхан өвлж. Ажил төлбөр чинь өндөр байна тэгээ. Оо тавлаг тавлаг. За. Монголоо тойрол тэгэл. За. Их газрыг тууллаа, их юм сурж явна да тэгээд. Өв соёл гэж сайхан ариу юм да тэгээд. Судлаа судлаад барагдахгүй. Яаж барагдах вэ? Яваад яваад барагдахгүй сайхан их Монгол орн. түмэн гэдэг ширээсээ тийм барагдах юм үгүй тийм орон байна. Тийм ард түмэн байна ерөөсөө. Тэ. Ямар наада Монголын ард түмнийг манж улс 225 жил дарлалдаа байл гэж байгаад тэгээд эрчэлэг болсон нөгөө нь Монголын хөгс соёл арилаагүй байсан гэж байгаа шүү дээ. Аа. Түүхэн дээр Тийм тийм аюу 220 гаруй жил тэгээд тэрний нь устдаг гэж оролцсон байна. Манж Тэгээд дийлээгүй. устгаа агуу гэж байгаа шүү дээ. Яаж устдах Тийм вэ? учраас одоо яаж устдах вэ? Тий. Улам л дээш өгсөх байна харин ч болох. Тийм аяг тэр тийм хөв соёл дорн тийм Монгол орн байсан байна манай нь бол. Манай эртний өмнөх одоо Энэ туулаас өмнөх гэж. тий энэ долоос өмнө хүн гүрний тэр сайхан тэр цаг үе Яг. Номон дээр. 3772-ын түүхийг ярих нь шүү За, дээ. Ингээд энэ 3772 дээр 2000 одоо энэ 25-ыг нэмэх юм бол нүүлдийн нүүдлийн соёл гэвэл 5000 гаруй жилийн амьдрал байсан байна. байна шүү дээ. Тийм байсан байна. Тэгэхээр нөгөө таны хэлдгээр одоо манж дарах га дарч чаддаггүй юм аа Тийм. гэдэг энэ ариун сайхан түүхийг бас Тийм. одоо устгах гэж түүхийг гуйвуулах гэж Яг за түүх соёлоо зарж идэж байгаа гэдээ олон хүн Йоо. юмуд бас байна. тий их юм байна. Ингээд хамаг юмаа байдаг чинь жоохон устдах тал руугаа л алдаг тал руугаа л яваад байна. Яг үнэ яг үнэ. Их юм бодогдож байна уу одоо Тий. гэдэг. Энэ тарих чинь их юм бодогдож байгаа. Мм тархинд их юм бодог. Тий. Тэгэхээр ч л одоо тэгэл энийгээ бас нэг сурчилчи, аваад өвчи бас нэг хойч үедээ бас өвлүүлээд үлдээчи. Аа. Газар газар өнцөг болгонд одоо энэ ард түмний тэр сайхан буурлуудын тэр сайхан үнэтэй үг нь бас нэг олон төмд нас хүрэгчий гэдэг үүднээс ингээд айл болгон дээр нь баг болгон дээр нь сум болгон дээр нь гэж одоо морилчлал одоо явна уу та. За за. Их тэрийг дагаж л одоо бас их юм сурдаг юм байна. Тэгээд их л амжилттай Тий. яваа. Олон Их л ястан амжилттай яваа. үндэстэн өөр өөрийн онцлог байна. Тийм ээ. Энэ дэлхээс ахуулаад өөр шүү дээ. Шал. Сайхан одоо гуруулаа ингээд нэг сайхан зугаал байх та. Тий. Зугаалыг гэж ярина. Яг зугаалыг дарга дар. Хуучны гэдэг үгийг. Яг Гэх хууч. мэтлэн тийм ээ. Яг үнэн. Тэгээ хоёр бууратайгаа сайхан зугаалах гэж морилон ирлээ дээ тэгээс. За за за. За баярлалаа. Одоо зугаалнаа. Баярлалаа. За сүрэг тарган сайхан зусч байна уу та? Сайхан сайхан өвлжиж байна уу? Сайхан сайхан үүлжиж байна уу та? Сайхан. За. Сайн ууцгааж байна уу? Сайн явж байна. Аа таны бие тэхэд ингэ. Сайхан яах вэ? Юу ч Энэ- хөлж юм да. Өчигдөр бас нэг сумын төвөр нэг хэдэн айлуудаар орлоо. За за. Тэгээд нөө орой иргэсэн оройтод Харин тэглээ гэлээ дагаа. 11 болчихоор за би маргааш очих Хүмүүсээ гэдэг. тэглээ л да. Та надад ирж чадахгүй болно гэх. Апарад өмс арцаад байна. За их сайхан юм идэг хоёр буураа байна. Ер нь одоо тэгэл Одоо энэ байнгын л одоо тэгэл урал юмнуудаа урлаа л одоо та сураа хэллээл. Энэ хүн дээсээ тумаал олом жирмэ хана үннээс алдрах хана амна боодог дотор хожлон өргөнө уусар гээл тумаал байгаа минь хүн чинь. Юм. Одоо энэ байна лээ. Тий. юм да. Ингээ сайхан юмудаа бэлдсэн байдаг. Бидний ер нь гэдэг сур бүх юмудаа гаргаад тавьсан Аа байна. бүх юм да гаргаж За. бэлдэж байсан. Энэ одоо юу? Өнний цагаар дуу. Үнээс алдраг. Оо за энэ одоо тэгээд 81 байна уу? 80 80 81 байв өчигдөр. 81 арил байгаа яг. 81 үн гэж За байна шүү дээ. пастага 85 орчим байгаа надад. Өө зөө зөө. Тий. Салга хялгасаар томсон сүүл салга. Одоо нөгөө Монгол гэртээ нөгөө Дээр яг энэ дээснийхээ мадлынхаа нөгөө ингээ өнөө ингээ цаглж байгаа хэвээрээ байгаа юу? Бас Оо зарим нь бол байгаа байгаа. аа зөв. зарим нэг зарим ч одоо байхгүй л да нөгөө Зарим нэг нь удаа дэлгүүрээс нэг цагаан юм аваад тас. Мяндсан Тэр бол тэгэл насгүй юм Тий, шүү. наасгүй тийм мяндсан усаар хийж байна. Мяндс ч юм уу нэг төгөлбөгөр юм. Давхар томсон. Тий бүх хоёр давхар томсон Хоёр байна. давхар нэг ганц дан тумаа дахиад эргүүлээд нэг данга хоёр болгосон. Энэ дэхтэй бас өөр юм бас ууж болно шүү дээ. Болно гоо тэгтээ Гүрж болно. гүрж хийж болно, томож хийж болно. Томж болно. Яа, Томож болно. Янз янзаар хийнэ л дээ хаяа. Гоё чимгэл одоо манай эмэгтэй хүмүүс бас нэг ус мүснийхээ боолтонд бас ингээд Хийж уйдвал болно. Дээр үеийн Тийм ээ. дээр үеийн хүмүүсээ тэр бөс олдохгүй байх үе ёстой тэр Уяа юм байхгүй. Тэр хүн Бүхэл юм хүн гэж байна. бүрнээс хойш маданхаш ус ноосаар л гойж байсан байдаг. За тэг энийг бол одоо маш олон юмд ашигладаг. Адууна сүйдэр гэхдээ тэр хөгжимдээ хийж хөгжим дуу дуулуулж байсан бай. За тэгээд энэ чи одоо бөөгийн зан үйлдэл одоо майхавчны урдуур бас ингээд нөгөө нэг даав энэ төр бас ээж хэр малын энэ болын энэ сарлаг малын тайгын хүчтэй юм гэж ингэж хийгээ те. Бөө мөрлөө одоо майхавчны урдуур бас хийж болох нь байна. Гэх мэтлэн ингээд их олон зүйлд одоо ашиглаж болдго юм а гэдэг. Юунд ашиглахгүй гэдэг тухайн хүний ур ухаан л бид. Тий, ийм сайхан юм. Тий. За. Энэ одоо ингээд ямар үнэтэй байх вэ? Одоо 81-ээр ингээд та хоёр маань одоо ингээд нөгөө Ширхэн яг 1500 юмнуудаа хийгээд бас ингээд борлуулж гин үү? Зам тий. Борлуулж байгаа. Энэ шууд эгээр дөрөнө усар хэрэгтэй байна уу вэ гэдээ ирээд аваад явдаг юм. Тэр хавтгас урнуудаас нь Өө зөв зөв. бугуул хэрэгтэй байна гэдэг тэр өөрхө шар сурнаас нь аваад явдаг юм. Энэ Эмээлэн улам хэрэгтэй байна гэдэг томосон улам аваад явдаг юм. Тэгж л байдаг нэг. Одоо сая нөгөө хоёлоо гадаа нөгөө илдээд байсан. Яа гадэлдэж яасан юм дэр Нөгөө байна. сурмаар ингээд одоо бэлэн болоогаар. Ийм Ийм гой сур зөөлөн. Болдог юм. Энэ үнэр та нар айгуу цаана ингээд сайхан. Исгэлэн гоё үнэртэй байна. Үнэртэй. Сур үнэр сурч өөр амт юм байдаг. Тэг амт. Одоо миний малгааны сурч өөр ингээд сайхан амттай Хүн нэг хамгаалт, Яг тархины хамгаалт яг яг толгойг минь зөв юм руу чиглүүлж явахад бас ингээд орч чаддаг. Ийм бэлэгдэлтэй бас өөрөө хийсэн. Малын энэ сайхан сурны юм үнэр танартай сурлуу. Ер нь айл гэрээ гэрт байхад нь морины хазаар ногт морины тэр Бүх юм сайхан байх. хөлс одоо сайхан шингэсэн тийм ээ. Тийм. Айл гэрээ одоо хоймор одоо байж ах юм бол тэр айл гэрийн одоо буян догтдаг муу юм ойрт Яг үнэн. ийм одоо байж байгаа. Тэгэхээр бидний сур гэдэг нь маань өөрөө малын зүгээр бас нэг юм зүгээр нэг арьс байгаа бол цаана хүн зунаа бас хамгааж байдаг. Ийм одоо бас өвдөс нь бас байж идэг юм а гэж. Тийм ээ буураа. Тийм л да тийм тийм. Яг Ийм тийм. сайхан үнэртэй. За тэгээд одоо та хазаар ногт могт гэд бүхэл юмуд хийдэг юм байна Аа тийм ээ. нэг сөмөнөс хийж Сураар одоо ингээд хүмүүс захиалга өгвөл та хийж өгөх үү? хийж өгнө. Хийгээд л өгнө. Хийгээл өгнө. Э. Богц могц гэдэг нь бай Бокс тийм ээ. тэр цааш тэр бокс байна тэр. Бокс маань хаана байна? Аа тэр авдран дээр байна. Аа энд байна. Аа ийм бокснууд. Баруу гэдэг юм. Энийг одоо дарахтаар юу гэдэг? Манай дарахтаа. Баруу гэдэг. Баруу. Нөгөө нь моринд тавиад ганцглаад явна. Энэ хоёр. Ам дөрөн хоол мах хийн, хонь мадаа юм мах хийн, хоол хийн, сүү ганцглан, дарг сүүгээ ганцглан, Ааха. моцикл ганцгалж болно, моринд ганцгалж болно. Тийм маягаар хийдэг. Энэ дотор хийсэн хүнс хизээш муудахгүй. Муудахгүй. Тийм ээ? Чийг татахгүй. Чиг татахгүй, муудахгүй. Ус бороог цас болохгүй тийм л байдаг. Ус бороо цас норохгүй. Норохгүй. Нүүлжтийн соёл гэдэг чинь өөрөө энэ. Нүүдэлчин Тий. эсхий туурхтан Гэдэг нь. нүүдэлчин монголчуудын маань одоо ингээд нүү сууж оторд явахтай энэ. Аль Сав дээрээс ааш. баглааг одоо ингээд Хэрэглэж хэрэгжижсэн ирсэн юм маань ингээд тийм ээ. Маданхаар сар одоо ийм Маданхаар сар ингээд. дайлан хийгээд тэгээд амьдрал яваад тэр. Дээдээ чигээ өмсч. Тий. Дарахад цагаан дээл хүртэл Тэр хоньно тэр цагаан арьсаар Арьсаар хийдэг, тийм ээ? Тий. тий. Бүр цагаан болтон, даавуур шиг цагаан болтон нөх. Тий. Тэгэлгүй дээ. Бүр цагаан бол. Тэгээ малаас гарч байгаа арьс юга одоо ингээд одоо богц, тулам, хүнс ногоо хийдэг бүх юмаа л хийж ирдэг. Ааруу. Энэ ямар үнэтэй? Энэ нөө 250 мянга төгрөг. Хоёулаа юу нэг нь үү? Тэ хоёулаа хосаараа нийлээд гой. За богцуулан хазаар ногт дээс одоо ингээд бүх юмыг одоо хийдэг юм байна. Захиалгаар бас та хийгээ Тий. өгдөг юм байна. Та хоёртой холбогдвол одоо ямар утсаар холбогдсон дуугаар нь бас хэлээч хүмүүс үзэгч нар сонирхож иж магадгүй. Ой тий. Юу нэ Өөр ингээд дугаар. жигэн утсал байгаа шүү дээ. За дуугаар нь хэлж. 98 89 70 47 гэдгээр холбогддог. 98 89 70 47. Аа. За энэ дугаар руу холбогдох юм бол одоо Энэ хоёр буураа маань яг уламжлаараа Гац болно. сураа одоо илдээ те таны одоо хүссэн хазаар ногт одоо бугуйл болон за тэг гэрийн одоо өрх оосор даруулсан бүр одоо те дээсээрээ томоод Аа. за ингээд богц Эмээлийн богц олон- хийгээд ингээд тийм эмээд олон энэ төр бас хийж өгөх юм байна шүү. Монголд яг энэ уламжлаар хийсэн юм чи айгүй сайхан байдаг тийм ээ. Цааш нь одоо тэр энэ хааруулан тулман сав байна. Аа тийм биш үү. Одоо энийг та гараараа хийж байгаа тийм. Хөгшинө хөгшинө хийсэн улам л байна. Томал тэмээн нь уусаар уяал наадах чинь. Энэ болохоор одоо ингээд энэ хараа гараараа хийсэн багт үйлдвэр юм шиг гоё ингээд хийсэн юм шиг бүр юм нарийн. Тэгээ нягт хатуу чамин хийцтэй. Энэ бол монголчуудын энэ одоо энэ гар урлаараа хийдгэр дэлхийд бол баг номер 1 байдаг шүү дээ. 13 да юм сайхан уран хүмүүс ч бол нүүдэлчин монголчууд байдаг юм аа гэж. За юм сайхан одоо эмээгийн маань юм хийсэн юм. Ийм гоё. За энүүгээр одоо морины нөгөө малд ээлтэй гівтэхгүй шалахгүй Мөрнөөс нь ус халцар. хацрахгүй. Одоо нөгөө нэг жоохон хятадын ирмэн Аа 98 юм хэрэглээд байгаа. Тийм аюул л дээ. Явж байдаг. Энэ чос улаан болцсон тэр ирмэнээр явд. Одоо энэ бол тэхгүй. Энэ бол тэхгүй. Тий. Үсээ нийдэхгүй. Үсийг нийлэхгүй. Маха нийдэхгүй. Морины мах иддэг. Энд чинь тэгээ морины ч боломжтой нь олон талаар ашиглах бах та тий. Аа бол та. Тий. Олон талаар ашиглаж болно. Ийм маягаар гүрээд Гэрийн бүслэр Гэрээ бүслөөс болж байна. За эрэгтэй хүний бас ингээд гоё дунд сурыгээд ингээд бас Үс хийж болно. Үс хийж Болно болно. шүү дээ. Хүн нөгөө үе Тэр яа шүү. Тэр байсан. Яа яаж л монголчууд хэрэглэж байсан юу байна? Сургаад байна. За за энэ одоо ингээд бас та наадах ч одоо Хийсэн. ханаа ам нөгөө. Ханаа амна боодог заавал цагаан дээс байх ёстой гэж яг үннээс алдрах. Цагаан дээс байх. Бэлэгдэл нь. Бэлэгдэл тийм байх. Хар юм орж болохгүй. Ханаа амна боодог цагаан. энэ хоёр маань Аа энэ хоёр цагаан. Дотор хойшлон гурав цагаан байх хэвээр. цагаан халгасаар хийгдсэн байх номтой гэдэг асан бидний үг гэдэг байсан. Өө зөв. Тийм Гэр ном. барих ёсон ёсонд орох нь шүү дээ. Гэр барих Монгол гэр барих ёсонд ордог. Аа Би нэг айлд очиж ирсэн. за Тэр хоёр хүн айл болоод 40 гаруй жил болж байна. за За за. Тэгэхэд 40 гаруй жил болоход гэрийн нөгөө ханны боодог. боодог нөгөө дээсэрэ байж байна. Аа дээш чигээр шав шар болчиход байгаа Тэгсэн л тэр яагаач хүү байна. За. мутаа болцсон байдаг. Тэгсэн тэр хүн хэлж байна. Энэ гэрийн одоо малын одоо энэ ос ноос үсээр хийсэн юм бороо ороод нар харах улам л чангарч байдаг. Тий. Одоо нэг эрзмэн хийчээр нэг эрмэн энэ төр хятад эрмэн энэ төр чи хийхээр нэг ингээд чангалахаар Буцаа сулраад байдаг шүү дээ. Сулаа буу Эдгээр чинь тэгдэггүй. Нороод бороо нороод нар гарахаа өөрөө ингэ чангараад байдаг. Өөрөө Гэрээ чангалж байдаг. Өөрөө сулардаг, өөрөө чангардаг. Тэ? Тийм. Ийм одоо улмал өөрөө одоо ингэ нөгөө чангарч байдаг. Тий. Байглаасаа өөрөө нартай юу Ийм одоо нөгөө юм бас уяан халуун нартай дээр бол өөрөө суларж өгнө. Бороо ортой зэрэг өөрөө чангарч өгдөг. Тий. Тийм учиртай байна. Надад. Мадан үснөөс гэдэг тийм янз юм байна. За ингээд хятад ирмэн энэ төр бас хэрглэж яхаараа Энэ тэдний харин малдаа ээлтэй одоо нэг энэ малын үсноосоор хийсэн дээс одоо юмнуудаа сайхан хэрэглээрэ гэж хүсмээр байна. За тэгээд одоо Монгол гэр барихад одоо сая буураа маань хэлж байна. Дандаа үнний цагилдраг болон ханны одоо юм уяа тэр бол цагаан байх хэрэгтэй юм байна. цагаанаар хийдэг. Дархадаар одоо энийг ямар уяа гэх үү? Ханы Ханы буудгал. ханы Буудаг боодог гэдэг. Аа зөв. Ханын буудгууд гэдэг. За тэгээд дээс бол ерөөсөө мал ээлтэй. Үрдэн юм. За тэгээд дээсээр хийсэн өрхний оосор даруулах ханны одоо уяа боодог эдгээр чи ингээд нөгөө бороо ороо нар гараа талах тусам чангарч байдаг юм давуу талтай байдаг.